Тэгээ бид хэд одоо өглөөний цаг авах чинь. Тэгээд анука тийм тав өгч чинь. Гомин чанаж аа. Аа. Та ер нь нэг юм. Тэгээд нэг юм. Тэгэд нэг юм байна да. Яв хүсэлтэй байгаа. За, за яваарай. Буруу гараа ингэ. За. Хөө эдгэр чи бүр илгээ илгээ юм те. Юу илгээ? Одоо. Really nigga. Би ашиг хатсан. Алида яад гинэ? Оо энэ юу? Би ингээд энэ гэж. За та нар явчих. Та нар явчих. Би яв. За, за явчих харъя. Би Монгол руу явах та. Метро авч явлаа. Аа. Залах, залах. Би залах юм уу? Тэгээ хоёр хүний үлдчих өөрөө мэдэх байхгүй. А тийм үү. За, би Монгол руу явах та. Аа. Тэр угаалтаар явах гэж байна. Аа, би Монгол руу явах та. Хүүхийг авчихлаа. Явсан. За мэдсэн. За баяр хүргэе. Баяр хүргэе. Залгаа нэг юм. Залгаа нэг. Одоо нэг өөр зүйлээр. Харин дараа айлглаа баас. Чилэр хэм нөхөр төлөрдөлтөн бид биендээ бүхнээс илүү аим ёо Хонгол минь чи чаддан хугацаа өнгөрч мартан өдөр бүрхэг бараатач сайн сайхан урд чин би үнэхээр сайхан өдөр бүхнэс хийцэг Би чамда үргэлж баярлаа хамтаа
байхад наргиме ши тэмэ сайхан my bestie хамта байхад наргиге чи тэмэ сайхан my bestie хамта байхад наргиме чи тэмэ сайхан my bestie we'll be good Я не знаю, что это. Я не знаю, что это. Я не знаю, что это. Ага. Ну вот видите. Ага. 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 Ну, я чего когда-то пил. Начали. А, это сзади, да, за твоей борони. Бора. Наш Юль. Хуй. Тэр хацаа ганцаа би харуулх хэрэгсээ намаг үнсээ хайрын гурван үг шивнэх мөчийг хүлээ Энх чилвэл болох уу залуу бидний бяцхан хайрын зүг Энэх толон чинь би торлаад гэтэл энэ дурлаа сэлүү Мэдэх тусам хайртай тэнцүү эхтүүтэй биш байна гэж юу Зурдын биш үрдийн хайраа хийг үсэн I love you Yeah.
맛있다.